За, hi guys. За, би бол яг одоо найзандаа байна. За, тэгээ би найзандаа нэг хоног, за тэгээд одоо бол орой болчихсон, би ингээ яг бичлэг хийнэ гэдгээ төлөвлөсөн гэж байж байсан чинь ингээ утас унтраад тэгээд бичлэг хийж чадсангүй. За, тэгээ бид нар бол орой бол гэж юм хүн юм идсэн, бууз идсэн. За, тэгээд бууз идээ, тэгээд чи бицгүүсэн чихэр сүү мүүгээр гоё тансагласан. Тэгээд яг одоо бол би унтахдаа бэлдээд ийм хувцастай байна. Унтахдаа би одоо нүүрээ арчлаа. За, одоо нүүрээ арчлаа. Тэгээ манай найз дээр найз цугларсангүй цугларсан байна. Чи би саналтай гიშгцэн байгаа шүү. Жоохон намхан болох уу? Тэгээ. Жоохон та нар өндөр байна. Жоохон намхан болох. Яасан өндөр вэ? Эзнээсээ. За, тэр унаа авч. Өөрөө наач удахгүй. За. Чи энэ улбар шараагаа зүүчих үү? Йоо, харин миний нөгөө ягаан алга байна. За, эсвэл чи энийгээ зүүх үү? Юу өөр аль нь? Би аль нь зүүсэн яах вэ? Энийг авчиж. За. Энэ миний өөрийнх нь байхгүй юу? Энийг юм хүн хэрэглэдэг юм уу? Иш өгдөө Би амар муухай. За, за чи шүдээ яаж угаах юм? Манай би хэрэггүй сойз байгаа шүү. Яах юм бэ? Би гараар угаачих. Хэрэггүй сойз байгаа. Йоо, би гараар угаачих. Йоо. Ээж л та. Наа чи миний утас харагдахгүй юм дээ. За, ээж. Эхлээд нүүрээ угаа. Сайн уу? За, эхлээд за нүүрэндээ яг ямар ямар юм хэрэглэдэг чи? За, би юу энийг нь эхлээд тос. За, эхлээд наадах чинь түрхэх үү? Наадах чинь хамгийн сүүлд нь түрхэх нь ээ. Тийм. Нүүрэнд. За, хамгийн эхэнд эхлээд юугаа түрхдэг? Хамгийн эхлээд би шүдээ угаадаг байна. Надад шүд, за ёо. За, зүгээр эхлээд гэс нүүрээ арчлаа. Чи үгүй, би шүдээ угаах. Наадахаар чи хий угааж ирсэн. Хэн ч угаагүй. За, яг шүү. Аха. За, яг штэ. Тийм ээ. Минийх энэ. Би гэхдээ ингээ хүнээс энэ ашиглаж байсан юм шүү. Үгүй ээ. Наа чи зүгээр л оо алсаж байсан. Би хүний сойзоор юм угааж чаддаггүй юм. За, яах юм бэ? Би гараар угаач. За. Чи ямар мэдрэл юм бэ? Яа зин. За, би хүний сойзоор Наа чи хүний сойз биш. Зөвхөн За, за, чи чинь өөрөө. За. Энэ хоёр онгоос зүгээр. Тэгээс оо оо би гэгээг нь оо бүр юм. За. За, би яваад явцсан. Ой, бэж бэж. Мэдээ. За, би угаалаа шүү. Бэж. Би ямар царай таа энэ намайг царайлаа. Чи муухай. Бэж би чамайг За, за. Ямар хин хийсэн бэ чинь? Аймар бод юм бэ? Энэ гар шууд YouTube дээр тавих уу? Тэгээд YouTube дээр тавих уу? Аха. За за. Би чиний толгой дотор толгой энэ чи халуун найлан аймар хүйтэн юм. Я бүр цус мус гарсан юм шиг. Аа, за хөдөлсөн. Оо, арай хахай. Аа, арай Ингээд тий. За, наад дээр аага тавь. Амаа тавь. За. За тэгээ. А чи наад нэг. Ээж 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 ээж. Ээж гараа арчаа. Чиний гар нойт юм уу? Нойт биш. Зүгээр энэ зүгээр хас чинь зүгээр за элээ. За. За ингээд Тэ юм уу? За, би ингээ харуулъя л да. За, яана гинэ энэ дээр дарах. За, эхлээд тосоо гожуулж байгаа, дараа нь За. Одоо ийш амаа хүрэг. Ээж за жаахан ингээ чи. За. Яах юм? За, одоо шууд. Яах юм бэ? Барьж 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 Байж байж байж. За, би сайн хассан. За. Аа, би чи биш байсан. Тий. Чи шинэ. Би уучлаа. Яа, би зүгээр сурсан замаараа л ядаж аяга байхгүй юу? Байхгүй. Алжуур өгдөө. Чам уус тасаа хийсэн. Чи камер руу татчихлаа. Яа, аль наадахыг байл. Энэ энэний утсаар дүү над руу видео кол хийгээд тийм. Дотроо болон цэг шүү. Guys minus гэж хэлсэн. Хэлсэн. Хэлээгүй шүү дээ. За, яах вэ? За, одоо энийг нөө ямар гоё. Энэ бас сахлын дотор унтдаг шээс. Оо, ээж яа. Яасан? Иш мишэр Аа. Йоо, хоёулаа галзуу таа. 3 2 1. Hi guys. Hi guys, би чөтгөр байна. Хойл өнөөрөө хаалга тогшоод яах вэ? Аль вэ? Цагаан ингээд нүүр ингээд хайчлаа. Тэгээ. Би нүүрээ зайллаа. Зайлаач, намайг зайлаач. Тий, чи зайл. Тэгвэл чи манай гэрээс зайл. Тэгвэл чи би бичлэгнээс зайл. Бэл за. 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 Аим. Амраараа сороод. Хөө зайлж байгаа. Альц. Яа, чи муухай юм. Ингээд их нэг удаа. Йоо. Нөгөө нэг Ингэнгүүтлээ. 9 сарын 1-нд хичээлдээ сансан би 8 сарын 31-нд гэсэн чи. Йоо. 8 сарын 31-ний үүрийн 5 цаг гэсэн чи. Йоо. Ялцаахгүй ялцаа энэ. Ясэ. За, тэгээд Үлээ. Тохиод байгаа би. 1 2 3 я. Ой, чи наад тундаа тэглээ. За, дөнгөж өрөө утас унтраа тэгээ одоо нэг хэвт. Тэгээд энэний өмнө нэг чиг шүршсэн юм гэж. Амар бас тэгээд одоо гэс нүрээ арчиж дуусчих. Чи бүр эхлүүлсэн үү? Үгүй. Засаж. За, тэгээд нүрээ Ой, өө энэ өрөөл оръё. Яагаад? Зүгээр энэ өрөөл орон бар. За, ингэ нүрээ арчлаа дуусчлаа. Ой. Яасан? Үсээ самдахгүй. Самдахгүй шүү дээ. Би шууд самдахгүй. Би самдсан шүү. Үгүй шүү дээ. Манайх үсээ самдаггүй. Юу яагаа? Би бичлэг хийж байгаа шүү дээ. Харин тийм манайх үсээ самдаггүй. Байж. Гоос яах юм бэ? Яах юм бэ тэр чинь? Вау. Аа чи. Ой, ой, бичлэг хийж байгаа. Манайхаа хардаа амар хүчирхийлж За за. Үсээ самдлаа. Ой. За, хай guys. Одоо би бол яг бол би гэртээ байна. За, тэгээд тэрнээс хойш миний шууд утас унтраад тэгээд жахад 10 марав өнгөрсөн байсан болохоор би шууд унтсан. За, тэгээд би өглөөр босоод 9 болж байхад тэгээд гэртээ ирээд тэгээд гэр орноо жоохон цэвэрлээд тэгээд одоо шууд ингэ бичлэг хийж байна. Тэгээд энэ хүрээд миний бичлэг өндөрлөж байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Тэр бай..